Тэмдэгтэй үе төшөлдсөн 12,000 айлын орон сууцчлах төслийн одоо макетэн дээр манай Улаанбаатарын ерөнхий архитект таам зогсож байна. Яг нөгөө нэг гол дагуугаа ингээл гоё алхдаг замтай алх явган хүний ундуулгын замтай байгаад тэгэхээр яг тэр хэсэг юм бол одоо төлөвлөлтүүдийг бол яг хийж хийгдэх. Хамгийн бас төслийн дагуу тал нь тийм дагуу тал нь боломж нь олд. Тэр байж байгаа. Тэгээд иргэдийн бас нэг асуудал юм. Энэ гэр хоролд нэгтрэл айгүй бага байдаг. Ингээ орон сууц зөрөхлөөр 12,000 айлын орон сууц зөрөхлөөр ер нь гээд байгаа. Нэгтрэл их хэсэж байгаа юм шүү. Энэ төгжрэлт бас одоо яаж нөлөөлөх юм бэ гэдэг талаар бас их сонирхож асуудал. Тэг багхан хартуулж байна. Яа тэгэхээр Улаанбаатар хотод нэгтрэл одоо дунджаар хэд байна гэхээр 600 700 би 400 барих гэдэг чигээр байгаа тийм. Сэлбэтийн төвийн нэгтрэлчлийг ярангууд 380-аас 410 багхгүй. Тэгэхээр тэр тоонд багтаж байгаа гэдэг утгаараа нэгтрэлчлийг бол яг хангаж байгаа. Хангаж байгаа. Яг стандарт нь хангаж. Яг стандарт нь хангаж өгч байгаа гэсэн. Тэгээ яг төвжирэл ярина гэхээр нэг голынхаа замыг битгий яг нэг айгүй өргөн авснараа нөгөө би артач явах боломжтой, нийтийн тээв рүү явах боломжтой. Карамбай яадаг болж байгаа тийм. Давхар харин энэ нөгөө хөндлөн замууд тийм дандаа юм блокер хийгдээд хөндлөн замууд хийгдсэн учраас нүтгэх чадварсай тийм. Нүтгэх чадварсай. Тэгэхээр энэ бол айлын тоо ихсч нэгтрэл хүн амын тоо нэгтэрж байгаа хэдий боловч энэ нөгөө төв замын одоо усах чадвар сайн байна. Дээрэс нь энэ хорол дундах туслах замуудын орц гарц нэвтрэх чадвар бол одоо илүү сайжирж байгаа учраас энэ хэмжээгээр бүр эсэргээр 7 бодол орчмын одоо төвчрлийг одоо 22% бууруулна гэсэн ийм судалгаа хийж байгаа тийм.